Үнэн шударга хүмүүсээ мөнхийн Эзний хийсэн бүхнийг бодоод баяр хөөртэйологтун. Чулуун шударга хүмүүс түүнийг магтвал зохино. Мөнхийн Эзнийг ятга хөгжмийн эгшигэнд магтан дуулагтун. 10 чавхдас босоо ятгаар аялгуулан магтагтун. Шинэхэн зохиосон дуугаа түүнд өргөгтүн. Хоолой мэдэн магтан дуулж утсан хөгжмийн аялгуунд уран чадамгаа тоглогтун. Учир нь гэвэл мөнхийн Эзний амласан үг төгс шударга болой. Бүтээсэн бүх юм нь бат найдвартай болой. Мөнхийн Эзэн өөрөө үнэн шударга байдал болон шударга ёсонд дуртай. Мөнхийн Эзний хувиршгүй үнэнч хайраар орчлон дэлхий дүүрэн, мөнхийн Эзний хэлсэн ёсоор самсар огторгуй бий болсон. Эрхэс одод нь бүгд түүний тушаалаар үүссэн. Тэнгис далайн усыг тэр тулманд хийх мэт цуглуулад үлгүй их усыг агуулахад хийх мэт хадгалсан. Даян дэлхийн ард түмнүүд мөнхийн Эзнээс эмээх болтугай. Энэ дэлхийн хүн амьтад мөнхийн Эзнээс сүрдэх болтугай. Учир нь гэвэл түүнийг үг хэлэнгүүт энэ ертөнц үүссэн. Түүнийг тушаал буулгангуут нь шинэ ертөнц бүрэлдсэн.